За би ийм хүн болно гэж тодорхой болсон цагт танд бүр мэрэг төлөв те хэн нэгэн таныг болиулах гэж оролдох, ятгалах, танд энэ амьдрал зохих юм байна, зохихгүй юм байна, ингэж болох юм байна, болохгүй юм байна гэсэн яриануд үнэндээ л утгагүй санагдана. Яг тэгвэл та зорилгоо тодорхойлцсон, юу ийх нь тодорхой болцсон учраас бусдын тэр яриад байгаа, ятгаад байгаа, ойлгох гэдэг зүйл бол танд бол хэдлээж хамаагүй болох. Тэр мэдрэмжинд ирэх болно. Яг тэгвэл би сая яг тэрийг мэдэрлээ. Би өмнө нь мэрэг төлөгч юм уу, хин нэгнээс дохио ирэл намайг юу хийхийг минь зааж өгөөсэй гэж хүсдэг байлаа. Сайхан ч гэсэн яг тэрийг тэр дохиог тэр сэтлүүдийг хайгаа сууж ирсэн. Гэтэл үгүй юм байна. Би юунд хүрэх нь тодорхой болцсон учраас заавал бусдаас тэр сэтлийг хайгаад авах шаардлага алга, мэргэлүүлээд авах хэрэг алга, хүнээр хилүүлээд авах хэрэг алга. Бид хэрэнд итгэхээ байж, тэрэнд автхаач байж, тэр зүйлсийн нөлөөнд орхооч байсан байна. Ийм хүчрэхэг болох юм биш үү? Бусдын нөлөөнд автахгүй байх гэдэг чинь ийм хүчтэй зүйл байсан юм биш үү гэдгийг би мэдрээд сууж байна. Тэр бат бүх зорилгоо олно гэдэг өөрөө ийм гайхамшигтай сайхан зүйл байт юм байна. Би зорилгоо иргэн нэг сануулхад би энэ дэлхийд нэгэнт хүн болоод төрсөн. Би ганцаараа зөв хүн байгаад, ганцаараа гоё байгаад, ганцаараа сайхан байгаад жаргалтай байхгүй гэдгээ ойлгосон учраас маш олон хүнийг аз жаргалтай зориг тэмүүлэл дүүрэн энэ амьдралын утга учирыг ойлгосон тийм хүмүүсээр хүрээлүүлэхийн тулд миний зориг үүн дээр л оршиж байгаа. Миний ярьж байгаа зүйл, хийж байгаа зүйл, бүх зүйл гой нийгмийн төлөө юм. Энэ зориг маань дэндүү хүчтэй юм. Миний ярьж байгаа үг, үйлдэл, ойлголт, ухаарлал, миний хандлага, зориг үүнд л чиглэж байна. Нэг ч гэсэн хүнийг би жаргалтай байгаасаа гэж хүсэж байна. Инээмсэглэж аз жаргалтай, шантарсгүй, цуцаршгүй, өөртөө итгэлтэй, бусдад хүндлэлтэй, альва юмны баланс тэнцвэрийг олж хардаг, мэдрэмжтэй, хит юмд тууширдаггүй, хит доогуур байж бусдад чичлүүлдэггүй, хэлт судлаараа биш, хэд өөртөө итгэлтэй биш. Яг тэр дундын зам бүх балансыг тэнцвэржүүлж чаддаг тийм хүмүүсийг бэлтгэхийн тулд, тийм зүйл рүү тэмүүлүүлэхийн тулд би энэ бүх яриагаа хийж байгаа. Энэ миний бат зориг юм. Ерөөсөө энэ ертөнц гэдэг чинь өөрөө тэнцвэрт оршдог. Тэр тэнцвэрийг ойлгоод нэгэн хэсэг нь болж чадах юм бол бид нар ертөнцийн хуулийг ойлгох юм биш үү? Би сая өглөө бодоо сууж илаа. Бодоод алхаж байлаа. Яагаад бусдад туслах ёстой вэ? Яагаад би өвөг дээдс сүнсэнд бусад ухамсаруудад итгэх ёстой вэ? Нүдэнд харагдаж гарт баригдахгүй, үзэгдэхгүй юмд би яагаад итгэх ёстой вэ? Тэд нар үнэхээр надад энэ ертөнцид туслана гэж бодлоо. За бидэрт өмнөх төрөл, хойд төрөл гэж байд юм байна. За бөө гэж ярьж байгаа хүмүүс өөр хоолоогоор ярьдаг. Гэтэл миний нүдэн дээр нэг хүн нүдэн дээр бөө шиг ярьлаа. Хүн өөрийн хүссэн дүрт хуурч чадчихэ. Тэгэхээр энэ өвөг дээдсийн сүнс ирээд байгаа юу үгүй юу гэдэг бас хэрэгэлзээтэй юм шиг. Гэхдээ ухамсруу зэрэгцэн оршиж байна.
Аватар кино шиг бүх зүйл холбоотой гэдэг нь ойлгомжтой болчлоо. Би өмнөх төрөлтөө ямар амьтан байсан, ямар хүн байсан бүх мэдээллээ мэдэх боломжтой гэдэг нь харагдаж байна. Би өнгөрсөн рүүгээ эргэж очиод өөрийн тэр туршлага хуримтлуулсан зүйлүүдээ эргэн нэг санаад одоо энэ насанд ахиж тэрийг сурахын тулд цагаа өрөхгүй байх боломжтой юм байна гэж бас нэг анзаарахыг хийлээ. Болж үйл явдсан дээр дүгнэлт хийгээд дараагийн удаа яаж сайжруулах уу гэж боддог нь миний зуршил болсон. Би ухаан орсон цагаасаа эхлээд энэ аргыг хэрэгэлсэн. Яагаад би өмнөх амьдрал, өмнөх төрлүүдийнхаа дурсамжинд эргэж очиод алдаа дутагдлын шүүн тунгаагаад тэр ойлголт тухаарлуудыг ашиглан ирээдүгийнхаа төлөө зүтгэж болохгүй гэж та нарт хэлэхэд энд нэг зүгээр л нэг сайхан амьдарч баян цатгалан тэр бомтон болох тухай яриаг байна. Түүнээс том юм ярьж байна. Тэр боломж нь хүртэл байгаа. Олж харахгүй байна. Бүх юм цаг хугацаагүй. Дэлхий гэдэг гариг дээр ирээл бид нар цаг хугацаа гэж ярьж байгаа. Гэтэл хэдэн сая жилийн өмнө, хэдэн тэрлон жилийн өмнө дэлхий үүссэн гэж байгаа. Бидний одоо яг тоолоод байгаа энэ 2000 жил чинь юу ч биш. Хэдэн сая жил байгаа. Тэр хугацаанд хуримтлагдсан бүх сүнснүүдийн чадвар маш их хүчрхэг болоогүй гэж үү? Та нар анзаарах юм бол шинэ хүүхэд төрөх болгондоо өмнөх үеэсээ илүү ухаантай болж төрж байгаа. 6 сартай хүүхэд хүний яриаг бүрэн ойлгож үйлдэлийг нь дуурайч хийж байна. Тэгэхээр бид нар өмнө нь олж мэдсэн өмнөх төрөл, өмнө хүн болж исэн тэр мэдээллүүдээ авч төрдөг нь тодорхой юм байна. Энэ гений мэдээлэл гэж бас юу? Цусны төрөл гэж юу юм? Ээж аавын талын мэдээлэл гэж юу юм? Энэ бүхний учрыг олоход маш их тууллыг туулах байх. Гэхдээ би зогсохгүй. Түүнийг ойлгохын төлөө тэмүүлнэ. Зарим хүмүүс яг одоо миний яриад байгаа зүйлийг ойлгохгүй гэж магадгүй. Гэхдээ би өөрөө ч энэ яриагаа бүрэн ойлгохгүй байна. Зөв гэж зүйл юу юм бэ? Үнэн гэдэг зүйл юу юм? Худал гэдэг зүйл юу юм? Нүдэнд харагдах бүхэнд бид нар итгэдэг байсан бол харагдах зүйлийг хүртэл хуурамчаар хийж болж байна. Гарт байдаг баригдах зүйлийг үнэн гэж боддог байсан боловч бүх юм энергиэс бүтдэг гэдг нь батлагдлаа. Юу үнэн юм бэ? Юу худал юм бэ? Энергийн хувьд бид нар ямар ах хэвтэй юм? Бодлын түвшинд бид нар ямар ах хэвтэй? Бид нар дараагийн түвшинд өсөж хөгжих ёстой юм уу, ёсгүй юм уу? Зүгээр л энгийнээрээ байх ёстой юм уу? Тих ёстой, ингэстэй, тэгж болохгүй. Ингэж болно. Эцэстээ энэ дэр юу юм бэ? Юу ч биш гэлтэй. За өнөөдрийн бичлэгийг ингээд дуусгая. Хэрв ойлгомжгүй байгаа бол хүлцэл өчье. Гэхдээ энэ дараа надад хэрэг болно. Хин нэгэнд хэрэг болно гэж найдаж байна. Баярлалаа. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.